Хэдэн зуун шүлэг дутуу төгс хадгалагдсан номыг юу гэж нэрлэх вэ? Наад зах нь лалын шашинд нөхдөөсөө ийм хариулт. Өчигдөр бид Китаб Фадал Куран аас нэг хэсгийг уншсан бөгөөд Мухаммедийн хамтрагчдын нэг Ибн Умар Коран судрын ихэнх нь алга болсон гэж хүлээн зөвшөөрсөн байна. Ибн Умар мусульманчуудад тунхаглав. Та нарын хэн ч би Коран судрыг бүхэлдэн сурсан гэж битгий хэлээрэй. Учир нь ихэнх хэсэг нь алга болсон байхад тэр бүхэлдээ юу болохыг яаж мэдэх вэ? Тэрнээс илүүтэйгээр би ямар хэмжээнд байгааг мэдэж авлаа гэж хэлье. Энэ нь би амьд үлдсэн зүйлийг л сурсан гэсэн үг. Дараа нь Абу Убайд алга болсон шүлэг, дутуу ишлэл, дутуу бүлгүүдийн жишээг өгөв. Сураг төгс хадгалсан тухай мусульманчуудын эхний үеийнхэн юу хэлснийг уншийе. Коран судрын 33 Ибн Аби Марим Ибн Лухай Абул Асвад Уруб Ад Зубайраас Айшагаас гаралтай аль хацав сураг хэлсэн байна. Ошиглагчийн үед 33 шүлгийг 200 шүлгээр уншдаг байсан боловч осмон кодуудыг бичихдээ өнөөдрийнхөөс илүү ихийг олж авч чадаагүй. Тиймээс Мухаммедийн эхнэр Айшагийн хэлснээр итгэмжид сурын их 33 шүлгийг 200 шүлэг уншдаг байжээ. Гэвч халиф Осман Коран судрын хэдэн бичмэл хуулбарыг тараахаар шийдсэн үед мусульманчууд зөвхөн өнөөдрийн бүлэгт байгаа зүйлийг л олж чадсан бөгөөд өнөөдөр бидэнд байгаа Коран судрын 33 дахь нь 73 ишлэлийг агуулдаг. Хэрэв 33 дахь сураг анх 200 ишлэл агуулж байсан бол өнөөдрийн Коран сударт ердөө 73 ишлэл байгаа бол 33 дахь сударт хэдэн ишлэл дутуу байна вэ? Айшагийн хэлснээр төгс гайхамшигтайгаар хадгалагдсан Коран судар дахь 33 дахь сударт 127 ишлэл. Гэвч Айша 33 дахь сураг 200 ишлэл агуулж байсан гэж хэлэхэд нь эргэлдэж байсан болохоор уланд ордов. Исмаил Ибрахим, Исмаил Жафар Мубарак Падлагаас, Абин Нужудаас, Зэрб Хубяягаас бидэнд хэлсэн, Убайб Каб надад хэлсэн хэдэн шүлэг хэлв. Та тоолсон уу? Эсвэл хэдэн шүлэг уншсан бэ? Аль хацав сураа? 72 эсвэл 73 гэж би хариулав. Тэр гэсэн хэдий ч энэ нь сур Аль-Бакратай тэнцдэг байсан. 2 дугаар мөн бид түн дотор чулуун цохих шүлгийг уншдаг байсан гэж би хэлсэн. Чулуугаар шидэх шүлэг юу вэ? Тэрээр хэлэхдээ хэрэв насанд хүрсэн эрэгтэй эмэгтэй хүмүүс завхаарвал алхахаас сэрэмжлүүлэг болгон тэднийг эргэлцэлгүйгээр чулуугаар шид. Учир нь аллах агуу мэргэн юм. Оба Ибн Кад ин хэлснээр 33 нь 2 дахь судартай адил урт байсан. Гэхдээ Оба Ибн Каб гэж хэн байсан бэ? Оба бол дундад сахаби биш. Тэр бол Коран судрын яриа юм. Тэр бол эзэн. Оба нь Коран судрын эзэн байсан бөгөөд Оба 33 нь 2 суртай адил урт байсан гэж Оба хэлв. Коран судар нь 286 ишлэл юм. Одоо 33 дахь сургаалт 286 ишлэл багтдаг байсан бол одоо ердөө 73 бадаг л байна. Оба Ибн Каб багшийн хэлснээр Коран судрын нэг бүлгээс 200 гаруй ишлэл алдагдсан гэж бид хэлж чадна. Манай мусульман нөхөд хэрхэн хариулах бод? Тэр 200 гаруй бадаг бүгд хүчингүй болсон. Коран судар нь өөрчилсөн эвдэрсэн номын бүх шинж чанаруудтай байдгийг та анзаарсан уу? Гэхдээ мусульманчууд бүх өөрчлөлт эвдрэлийн шалтгааныг гаргаж түүнийг төгс хадгалагдсан гэж хэлдэг. Өнөөдөр бидэнд байгаа Коран сударт бүхэл бүтэн бүлэг хэдэн зуун ишлэл алга байна. Яагаад гэвэ? Дутуу бүлэг шүлгийг хүчингүй болгосон болохоор. Өнөөдрийн Коран сударт өмнөх Коран сударт дутуу байсан зүйлс байвал яах вэ? Жишээлбэл Мухаммедийн хамтрагч Ибн Масуд Коран судартаа ердөө 111 бүлэгтэй байжээ. Өнөөдрийн Коран сударт байгаа 3 бүлэг тэнд байх ёсгүй гэж тэр хэлв. Тэгэхээр зүйл нэмэгдэхэд юу болох вэ? Хэн өнөөдрийн Коран сударт байгаа зүйлийг орхигдуулсан бол зүгээр л алдаа гаргасан. Ибн Масудын буруу байсан. За өнөөгийн 2 Коран судрыг зэрэгцүүлэн тавиад өөр арга утгатай өөр арга үгс байгааг харуул яах вэ?
Коран судар олон янзаар илчлэгдсэн учраас тэр юм. Гэхдээ эдгээр өөр уншлаганд бие биенээ магтдаг. Өөр хувилбарууд бүгд алхаас ирсэн. Далын шашинтнууд юу хэлж байгааг анзаараарай. Коран судар нь өөрчилсөн эвдэрсэн номын бүх шинж чанарыг агуулсан боловч агуу бурхан аллах түүнийг гайхамшигтайгаар хадгалсан гэж тэд хэлж байна. Гэхдээ энэ нь тодорхой асуултыг төрүүлж байна. Хэрв Коран судар хадгалагдан үлдсэн нь гайхамшиг боловч Коран судар нь өөрчилсөн эвдэрсэн номын бүх шинж чанартай байдаг бол бид гайхамшигыг хэрхэн тодорхойлох ёстой вэ? Энд ямар гайхамшиг байна вэ? Манай мусульман нөхөд Коран судар бусад номноос ялгаатай гэж ярьдаг. Энэ нь маш сайн хадгалагдан үлдсэн боловч Коран судар нь бусад бүх номнуудын бүх шинж чанаруудыг өөрчилсөн, эвдэрсэн зүйл, нэмж авсан зүйл, өөр үг хэлэхтэй. Хэрв энэ бол гайхамшиг юм бол энэ бол хамгийн тэнэг гайхамшиг юм. Далын шашинтнууд үндсэндээ аллах та юу гэж хэлсэн гэж хэлж байна. Би гайхамшигыг үзүүлэх гэж байна. Би Коран судар төгс хадгалагдсан ч яг л өөрчилсөн, эвдэрсэн мэт харагдуулах гэж байна. Далын шашинтнууд Библийг Тороо хоёрыг өөрчилсөн гэж тодорхой нотлох баримт үзүүлсгүйгээр мэдэгддэг. Дэлхийд даяар хуулбар бүрийг нэг төрлийн байдлаар өөрчлөх нь хэрхэн боломжтой байж болох вэ? Та энэ үйл явцыг нотлох түүхэн мэдээлэлтэй тулгарч байсан уу? Чамайг ийм нотлох баримттай тулгараагүй гэж би сэжиглэж байна. Гэсэн хэдий ч бид Коран судар болон хадисыг гар бичмэлийн харьцуулалттай харьцуулж үзэхэд Коран судар дахь өөрчлөлтүүд тодорхой харагдаж байна. Одоогийн байдлаар Коран судрын 26 хувилбар дэлхийд даяар ашиглагдаж байгаа бөгөөд үүнийг олон хүн хүлээн зөвшөөрөхөөс араас нь ташаа мэдээллийг сохроор хүлээн зөвшөөрөхгүй. Нэмж дуртахад янз бүрийн орчуулгууд Коран судрын хувилбарууд болон араб хэл дээрх их бичвэрүүдийн хоорондын зөрүү нь таны номын эвдэрлийн нэг хэлбэр гэдгийг тэмдэглэх нь зүйтэй. Эцсийн эцэст танаас хамаарна.